За энэ нөгөө төрүн хиний яг асууж ирсэн асуултын гарч ирж байна. Ямбагийн асууж ирсэн тий. Нөөц болцоо боломжуудаа тодруулах гэж. Тэгэхээр бид бодит амьдрал дээр яг ямар ямар салбаруудад хоорондоо яаж хацалдж байгаа юмнууд бидний хэрэгтэй байгаагүй. Сорилтонд оруулаад золиос гаргаж байгаа ч гэсэн дараагийн төвшинд бидээр яах вэ гэхээр Алхам 8 маань зорилгод хүрэхийн зорилгодоо хүрэхийн энэ зорилгод хүрэхийн тулд надад хэрэгтэй нөөц болцоо боломжууд юу юу байна гэдгийг судалж гаргаж ирэх хэрэгтэй. Тэ? Хин надад туслах уу? Хин энэ зорилгод хүрсэн бэ? Хаагур ийм боломжууд байна? Энэ боломжийг олж авахын тулд би юу хийх хэрэгтэй вэ? За. Тэгэхээр нөөц болцоо боломжуудаа тодруулах гэдэг тэ өөрөөсөө асуулт асуу, тэ? Энэ зорилгоудад хүрэхийн тулд өнөөдөр надад одоо байж байгаа нөөц болцоо над юу вэ? Надад цаг байна. Тэгээ надад тодорхой хэмжээний ийм мөнгө байна. Эсвэл тэ ийм танилуд байна. Тэ хин тусалж байна. Ийм таньдаг хүмүүс хин энэ амжилтанд хүрсэн. Өөрийнхөө ментрийг бол өөрийнхөө дасгалжуулагчийг бол өөр юу гэдгийг тэ энэ зорилгод хүрсэн үн хэм байна. Тэгээ энэ хэрэгцээтэй энэ сэдвээр бичигдсэн ном сонин сэтгүүл юу вэ гэдгийг юм уу юу вэ? Website to do it. Okay? Энэ чиглэлээр юм хийдэг хүмүүс одоо юу хийж явж байна? Хаагур тэр хүмүүс байна. Тэр хүмүүстэй яаж орж уулзах вэ? Ийм сургалт болж гэнэ үү? Судалгаа болж гэнэ үү? Тэ? Эсвэл тэр Монгол төрөндөө юу хийж байгаа? Юу хийхгүй байгаа даа? Тэ? Ачсан хүмүүсээ хамхан байгаа.